Хүү эгч. Хүү та чи яа, та зүгээр үү? Манай Око. Око яасан? Энэ өвчин чинь удамшдаг гэж штэ. Одоо яана? Око бас уу? Үгүй, би зүгээр тэгэж бодсон. Та чи хүн айлгаа хайчих юм аа. Болоогүй юмны араас юу аймар шаналдгийн. Таныг ер нь эмч хамгийн гол сэтгэл санаагаа тайван байлга гэж хэлээ үсттэй. Одоо ер нь Окод хэлье. Тэглээж таны хагалгаа боллоо. Би чадахгүй айж байна. Юу айж чадахгүй айж байна гэж. Харин ч удамшдаг юм бол эртхэн тэр үзлэг шинжилгээнд нь хамрагдаад сэргийлсэн дээр штий. Эмчийн үзлэгт ороод тэр Окод хэл угаасаа. Тэгдэг юм уу? Тэр нь ч дээр байхаа да. Энэ хааяа бас энэ та бас юмыг арай л дэндүүд ихсдүүлэх юм аа. Би яасан юм? Би яаж чадах юм? Юу яаж чадаа юм? Дээр бас яасан? Аа байна. Тийм байна, тийм байна мэдүү. Мө. Аа за. Хэдийн хугацаа үлдсэн гинэ? Гэл тэгэхээр ч ёстой бас юу олчваа яав вэ гэсэн чинь лизингийн хугацаа л хийсэн байл шүү дээ. Лизингийн л хугацаа байсан шүү дээ. Тэгээд тэрэнд чи хүн тэгж драма чийдгийн. Зайлаа оръё. Бүр даарчиж сайхан шүлзээ хийж өгье. Би бас танд гоё амттай юм авчирсан. Оръё. Юу юм? За цаадах чи утсаа авах нь уу? Дуудаад л. Цай. Байна уу ээж? Оо, сайн уу миний охин? Сайн сайн. За, хичээл ном нь сайн уу? Сайн ээж, хичээлээ хийгээл байж байна. За. Үйлсээ эгч нь ирсэн. За сайн уу миний дүү? Сайн сайн Үйлсээ та сайн уу? Сайн сайн эгч нь. За таны царай ямар цонхор байх юм бэ ээж, зүгээр үү? Өө, юу ээж нь гайгүй, ээж нэг ойрд эмнэлгээр яваад. Яасан юм? Миний охин ээж нь нөгөө хөхөө үзүүлсэн. Өө за. Тэгсэн харин хавдар болжээ энэ. Юу? Хавдраа? Үгүй би яг одоо очие ээжээ. Миний охин тайван бай. Чи эхлээд ээжийгээ сонс. Энэ бүрэн эдгэрнэ. Ээж нь харин хаа очиж эрт очсон тулдаа нэгдүгээр үе шат энэ эдгэрэх бүр бүрэн боломжтой үе шат нь юм бэ. За тэгэхээр ээж нь хэд хоногийн дараа хагалгаанд орох юм байна. Энэ нэг амжилттай болчих юм байна. Ээж нь ер нь их даван туулах сэтгэл зүйтэй байгаа шүү миний охин. Тийм учраас миний охин наана тайван байгаад хичээлдээ сайхан төвлөр. За тэгээд миний охин нэг бүр чухал юм байна. Энэ айхтар өвчин чинь удамшдаг юм байна. Миний охин одоо гэз гүйж гараад нэг нарийвчилсан шинжилгээ мэнжилгээнд ороод үзүүлээдэх би хаагаа. За би яах вэ ээж? Гүү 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 би яах вэ гэсэн юм байхгүй. Энэ миний охин шууд яваад одоо гараад үзүүлээдэх эрүүл мэнд нэг ч шүү миний охин. Ойлгож гин үү? Ойлгож байна ээж. За ээж нь юу яая? Эргүүлээд ярья. Хагалгаа амжилттай боллоо. Ээж нь чинийхээ төлөө бас өөрийнхөө төлөө бүхнийг даван туулна. Хайртай бүхнийхээ төлөө заавал даван туулна..